Ерөөс хамгийн гол алдаа бол ийм дуудлагаараа бичдэг юм одоо хүмүүсийг бол одоо бүгд мэднэ. За энийг болохоор бид бичгийн амын хэл гэж бас ингэ томьёолж ярьж байгаа. Тэгэхээр хамгийн гол нь одоо манай одоо нийт хүм олон нийт бол бичгийн болон ярианы хэлний зааг ялгаа хэлний ялгаа зааг өрмөц сонцлогийг одоо ухааран бичгийн хэл гэдэг бол тусгай дүрм журам хим хэмжээтэй байдгийг ойлгож дагаж мөрдөж байвал эхлэнийхээ хөгжилд чухал хэв нэмэр болох юм аа. За иймийн тулд эхлэлээ хүндлэн дунд сургуулийн эхлэлний хичээлээр дутууд өлөн мэдсэнтэй хожим өөрөө эхлэлэн суралцаж эхлэлээ төгс эзэмшихийн төлөө хүн бүр дор үрнээ хичээн мэрийхэн чухал юм аа. Их хэл бол улс үндэстэн оршин байхын баталгаа билээ. За баярлаа. За манай өнөөдрийн энэ ихтгэлүүд бол завсарлахгүй үргэлжлэж байгаа гэж тав их ойлгороо. Тэгээд завсарлах юм уу цаа кофе оох хүмүүс байвал гадаа тийм ээ хажууд өрөөнд байгаа орж цаа кофе ууж болно. За ингээд дараагийн ихтгэлийг хэлцүүлэх ихтгэж өнөр сайхан хүндэтгэл шалтгаанаар ирч чадсангүй. За дараагийн ихтгэгч хэв зохиолын уриалгын ажилтан Ганбаатар хэлцүүлнэ. Ихтгэлийн сэдв хэвлэл мэдээллийн хэлцүүн нариулгын өөрөг ач холбогдол гэсэн сэдвээр хэлцүүлнэ. За ихтгэгч уриа. За уучлаарай жоохон техникийн саатлагаараа хүлээгээд ашиг болж байгаа юм байна. За. За сайн байцгаана уу та бүхний өдрийн амгалан айлтгая. Би өнөөдөр нэг хэлзүүн найруулгын талаар ярих юм. Хэлзүүн найруулгын талаар эрдэмтэд багш нар баян ярьдаг боловч өдөр тутмын сони хэллүүдийг шүүгээд үзэхэд мөн л ярьдаг зүйл дээр алдж яадаг учраас өнөөдөр би дахиад ярих хэстэй байна гэж бодоод энэ хэлзүүн найруулгын хэвлэл мэдээллийн гүйцэтгүүр гэсэн энэ сэдвээр хэлж ирсэн юм аа. За хэлний бүтээврүүд үгийн бүтээл орготоо өөр өөрийн тогтсон байртай байдаг. А тухайн бүтээврүүдийн хооронд харьцаа нь бол ямагт утгатай харьцаа байна гэсэн ийм ерөнхий шинжлэх ухааны зарчим байдаг.
За. За Монгол хилэнд Монголын Монгол хилний өгвөл энэ дагуурын байр байраар бүтэх жамаараа өөрийн нөөц боломжоор бүтхийн зэрэгцээгээр бас Монгол хилний бүтцээс гадна зөрчил бүтсэн тийм үгс байдаг. Тухайлах юм бол авилгал гэдэг үг байна тийм ээ. Авилгал ирээвэр гэдэг ингээ үсгэд эдгээр үгийг бүтсээр нь задлаад үсгэд авилга гэдгийн арын ийл ирээвэр ирээвэр гэдгийг энэ вэр гэдгийг ингээ харахад бол жишээлбэл Монгол хэлэнд нэрээс нэр үхтэйх ийл гэсэн юм даавар байхгүй байх жишээтэй. Тэгэхээр энэ авилга гэд авилгал гэд энэ ийлийг бол илүү үүргүй хэрэгсэн байх юм. Дээр нь Монгол хэлэнд нэрээс нэр үхтэйдэг ийл даавар байхгүй байна. За мөн адил энэ ирээвэр гэдэг үгээс авч үсгэд ирээн гэд ирээвэр гэд ингээд үзвэл тэмдэг нэрээс тэмдэг нэр үхтэйдэг вар вэр гэсэн ийм даавар байхгүй байх жишээтэй. Тэгэхээр энэ бол одоо нийлэх ёсгүй бүтээгдэхүүнүүдийг нийлүүлээ бүтээсэн үг болж таарах юм тийм ээ. Гэтэл одоо юу гэдгийг нэрээс нэр үхтэх дагуурыг нэр үндсэнд бүтээгээд нөгөө хоёр бүтээгдэхүүн утгыг нийлүүлэхгүй байхад хөшөөр ингэж үүсгэчихдэг юм тохиол байдаг. Бидний сайн мэд хүнсгэлжин гэдэг үг байдаг тийм ээ. Үнсгэлжин гэдэг үнсгэлжингийн түүхүүд гэдэг ингээд кино үлгэр их гардаг. Энэ бол Орос хэлний зоолушка гэдэг үгний орчуулга юм шиг байна. Зоолушка. Тэгээд үнсэг үнсгэлжин гэж ингэж Энэ ген бол дагуур юм уу жирэг юм уу гэдэг нь бас тодорхойгүй. Ижилжин гэдэг бол энэ толболжин, харалжин, шарилж гэдэг бидний сайн мэддэг энэ ургамал амьтны нэр үүтэйдэг ийм дагуур байх. Энэ ижилжин дагуурт өхөөрцөн утсаг, багсгсан утаг, хүн заасан утаг бүр байхгүй. Тэгэхээр бол ингээд үүссэн байх чийтэй. За дараагийн нэг манай судлаачдын жишээ авч ярьдаг буруу үтсэн гэж үздэг үг бол н ажилбар гэдэг үг. Мис ажилбар гэдгийн ажилбар. Бүтцээр бол ажилбар гэж ингэж задарч магдгүй. Тэгээ минийхээр бол энэ ажилбар гэж бүтээгүй ажиллабар гэж байжгаад энэ давцсан ижил авэ үйд ягддаг юм ёс хэлэнд байдаг. Үүнийг бол хэл шинжил кафлогийн хууль гэж нэрлэдэг. Энэ хуулийн дагуу энэ ла энэ хайчилбар шатлбар гэдэгтэй ижилхэн энэ лаан сугараад гээгдсэн болов гэдэг. Хэрвээ ингэж үздэх юм бол энэ ажилбар гэдэг лаан сугараад ажилбар гэд ингэж үз үс үгүй бол буруу гэж үзэх бас боломжгүй юм. Хэрвээ судлаачдын ярьдаг шиг ажил бар гэдэг ингээд залгаад үүссэн бол энэ бол зөрчил болж эхэлнэ. Өөрөөр хэлэх юм бол энэ бар гэсэн нэрээс нэг үхтээдэг юм дагуур байдаг. Энэ бар дагуур бол зөвхөн үүлээс нэр үхтээдэг дагуур учраас ингэж үзвэл алдаа болох юм аа. Дээр нь бол нийтийн дунд бас нэг тийм ойлголт байдаг да. Одоо гадаад хэлнээс хайр үг их орж ирэхээр хэл бохирдож байна гэж. Гэтэл тухайн нэг үйт орж ирсэн хариу үг хэсэг хугацааны дараа нөгөө нэрлжсэн зүйл хуучрах хүмүүс хэрэглэхгүй болоход ихэнх хэсэг нь мартагчдаг нөгөөний хэсэг нь бол монгол хэлний авины зүв тогтолд ороод танигдхын аргагүй болоод монголчддаг. Гэтэл бол энэ хилзүүн байгууллагууд бол хамгийн аюултай нь энэ буруу үссэн үгсээс цааш нь аналогоор үг үсээ явчихдаг тохиол байдаг учраас энэ бол магдгүй тэр хариу хэллгүүдээс илүү тийм хор нөлөөтэй зүйл гэж ингэж үзэж байгаа. За тэгээд сая үүссэн шиг энэ буруу хэлбэрчиж буруу үүссэн үгээс төсөөгөр аналогоор шинэ үг үүсэх юм хандлага бол хилэнд түгээмэл байдаг. За түүний тод шинэ энэ элт дагуурын үүлээс нэр үхтэй хилт дагуурын араас уур гэсэн энэ дагуур орсон. Илтуур гэсэн ийм бүтэц байгаа. За энэ бүтцээр үүссэн заалтуур, наалтуур, саалтуур, угаалтуур, хөөлтуур, цоалтуур, шүүлтуур гэсэн ийм 8 үг байх жишээ тийм. Гэтэл Монгол хэлэнд нэрээс нэр бүтээдэг энэ уур гэсэн ийм дагуур байдаггүй. Энэ бол соруул, шахуур, малтуур гэх мэтэр үүлээс нэр бүтээдэг бага чиргэслэх утга заадаг. Энэ уур гэсэн ийм дагуур явж байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ илт гэж энэ дагуурын араас ойрхсгүй дагуур ороод ингээд үг бүтээгээд тэр нь ингээд хэрэглэн хэвсэн байх шээ тийм. Нөгөө талаар бас энэ илт гэдэг дагуур дагуурч өөрөө ардаа дагуур авдаггүй. Дагуурын байрын тогтолцоонд үүдээс. Тэгэхээр засч найруул бол юу гэдэг нь угаагуур, суур, хөөлүүр, цоолуурч гэдэг юм анаа шүүр гэх мэтэр ингээд солио найруулад ингээд хэрэглэх юм боломж байгаа. Энэ хитэн үгийн аль нэгэнд төрүүлж үсээ буснаар тэрнээс ингээд загвараас нь ингээд аналогоор усна үүссэн болов уу гэж ингээд үсэж байна. За, ил дагуурын хартад энэ уур гэсэн дагуур орохоос гадна ил
Элдийн араас туслах үг үүл үг орж ингэж үтсэн ийм харь хэлний байгууллагыг энэ Монгол хэлний найруулгад их түгээмэл хэрэгдэг болсон байгаа. За жолоочийн зөрчлийн 10 оноотой жолооч зөрчлийн 10 оноотой байна. А хэрэг дүрмж өрчвөл жолооч нар дээр 10 ононоос хасалт хийх юм а гэдэг. Хасалт хийх юм гэдэг юм уу тийм ээ. За энэ газар олголт явагдаж дуусаж байна гэдэг юм уу? Олголт газар олголт явагдаж байна. За тэгээд хүн амын насчилт нэмэгдсэн Адэ бэрхшээл авчирсан, а насжилт дууссан автобус гэдэг нэг бүрэх эд юм дээр ингээд насжилт гэдэг үгийг хэрэглээд ингээд явсан. А энэ загвар бол Монгол хэлэнд байх боловч а ингэж бүтсэн үгийг юунд дээр хэрэглэж болох вэ гэдэг. Өөрөөр хэлэх юм бол бүтээр бүтээртэйгээ харьцах утга холбооноос гадна үг үгтэйгээ харьцах нь утга холбоогоос нэг төлөвчд бас анхаарч ямар юм шиг байна. За тэгээд энэ сонголт хийх, орлуулт хийх, ярилцлага хийх гэдэг юм нэгт үйл үг гэдэгтэй ойрцоо юм төсөөтэй гүнүүд бас нилээ байлээд байдгийн байна. А энийг бол анхаарах хэрэгтэй баха. За энэ дээр гарч байгаа тийм нэг явдах гэдэг явдаж эхэллээ гэдэг. Энэ бол бас л Монгол хэлний нөгөө бүтээврийн байрын тогтолцоог зөрчүүлсэн. Өөрөөр хэлэх юм бол яв ир гар гэсэн ийм эс тус хуулиугаар араас нь игд гэдэг бүтээвэр ордог. А гэтэл энэ яв гэсэн ганц үг араас игд гэдэг үг ороод хэвшээд одоо бол бүхэл зүйл дээр хэрэгэлдэг болсон байна тийм. Имлэгдэр очиход юу шинжилгээ юу яаж гэдэг юм уу? Хорон дээр очиход бүртгэл явагдаж байна. А тэгээд сургуулиуд дээр бол очиход шалгалт явагдаж байна, чимээгүй байж гэдэг юм уу. Хинтэр маш олон зүйл дээр хэрэгэлдэг болсон. За тэмцээн уралдаан, барилдаан, үзлэг, сонгууль бүртгэл явагдаж байна гэж ингэж хэрэгэлдэг болсон байна. За тэгээд үүнийг бол хурал болж байна, тэмцээн уралдаан, сонгууль болж байна, бүх барилдаж байна, давтлаг үзлэг сурталчилгаа хийж байна гэдэг ингэж сольж найруулах хэрэгтэй. За дээр нь бас энэ яг гэж хэрэглэхээс гадна бол монгол хэл өөрөө энэ итгэхгүй маш бага хэрэглэдэг хэл. А гэтэл энэ итгэхгүй хэвийг их хэрэглэдэг хэлний нөлөөгөөр монгол хэлэнд энэ нэгд гэдэг үгтэй маш их хэрэглэдэг болсон байна. Бүхэл зүйл дээр энэ нэгд гэдэг хэлбэр явж байгаа. А жишээлх юм бол монгол бүрийн экскурсийн үнэгүй тарааж байна гэдэг юм уу? Энэ тараагдж байна гэдэг юм уу? А энэ 15 онд хийгдэж байна тийм ээ. Томоохон ажлууд хийгдэж байна. Гадаадт суралцах шиг төлбөрөөс чөлөөлөлт хийх хүслээч гэдэг юм уу? Дандаа нэгд гэдэг энэ хөдлөлтүүдийн хэрэглээ явчдаг. А гэтэл манай найруулга зүйчд юу гэж үздэг вэ гэхээр нэгд гэдэг бүтээмээс ердөө хоёрхан тохиолдолд хэрэглэж байгаа гэж хэрэглэн гэж үздэг. А нэг нь бол хүний мэдрэхүйн эрхтэн дээр аянда өгдөж байгаа зүйл. А хоёр дахь нь бол гадны нөлөөнд хүчин давтж байгаа юм зүйл одоо дайнд ялгадагч гэдэг юм уу нохой төгс гэдэг юм. Ийм хоёр зүйл дээр хэрэглэнэ гэж ингэж үздэг. А тэгэхээр аливаа нэг зүйлийг бичиж хахад нэг дээр гараад ирэх юм бол за энэ хоёр байна уугүй юу гэж ингэж үзээд байхгүй бол өөр зүйлээр солиод найруулчих юм боломж байх нэ. За тэгээ бас бүтээгээр найруулгатай холбоотой гарч ирдэг нэг зүйл бол энэ сурцгсд гэдэг үгэнд гарч байгаа ихсд гэдэг юм зүйл. А энэ бол байрын тогтолцоог зөрчөөгүй. А яг үс юу гэрэ үс үг боловч бид нэр утгын жаахан гажуудуулж хэлээд байдаг. За надад сурцгсд төлбөрөө чөлөөлөхөд хүслээ гэж байна. Оюутлын ажилчид паалог малгайтай боллоо гэдэг. Энэ ихсд гэдэг хэлбэр бол а үйлс нэрийн сан гэсэн хэлбэр. А тэгээ олон тооны дээ гэсэн юм бүтээр нийлэмж хэлбэр гэдэг. Өөрөөр хэлэх юм бол өнгөсөн цагт хам олныг зарах ийм утгатай бүтээр байх юм. Тийм өнгөсөн цагт байх нь шүү дээ. А тэгэхээр энэ гадаадд суралцж байсан хүмүүс төлбөрөөс чөлөөлөгдөх хэрэг үүсгэн гэдэг юм. А эсвэл нь оюу толгойд ажиллаж байсан хүмүүс хаалга малгайтай боллоо. Өөрөөр хэлэх юм бол энэ оюу толгойд ажиллаж байгаад ажилласаа гарцсан хүмүүс тийм ямар нэг юмнаас болоод малдуу толгой оюун хөгжил мөгжил дутуу байснаас ажилласаа гарсан. А тэгээ дараа нь хаалга малгайтай боллоо гэдэг юм. Иймэрхүү сөрөг хоёрдмоо санаагаар ойлгож болох тийм хэлбэрүүд яваад байгаа. А тэгэхээр яаж найруулах вэ? Оюутгын ажилчид тийм ээ. Оюутгын ажилчид хаалга малгайтай боллоо. А гадаадд суралцагчид гэдэг юм уу тийм суралцагчид төлбөрөө чөлөөлөхдөө хүслэж гэдэг юм. Иймэрхүү байдлаар солины найруулж болох юм аа. За дараагийн нэг сонирхол татж байгаа хэлбэр бол энэ хоёрдогч, гуравдогч гэдэг ингээ гараад байгаа дагч гэдэг нэг хэлбэр байна. За хоёрдогч түүхэд гуравдогч хөрс гэдэг бид маш их хэлдэг тийм ээ. А гэтэл энэ дагч гэдэг үгтэй яг ямар юу заагаад байгаа юм? Ямар бүтцтэй юм гэдэг нь сэргэлзээтэй ийм зүйл байна. За ингээ жишээ юм тийм Монголын урд өгч хөрсний бодлого мөхөөгөө хизээч эзэнээсээ ч илүү хэрэгцээ байгаа ч гэдэг юм уу ийм шин дэр ингээ урд өгч гэж гарч иж байгаа. А би бол энэ дисто захын дагвар болов гэж юм ерэмлж байгаа юм зүйл багтаж бодож байгаа. А тэгэхээр бол Монгол хэлэнд үндсэн тооны нэр дээр бол дугаар дүгээр тактик гэсэн юм хоёр бүтээрийг залгаж байна. Үндсэн тооны дистоны нэр үсэрдэг. А тэгээд дугаар нь бол сар, давхар, бүлэг, хэсэг, байр дугаарлахад хэрэгжилж байгаа. А тактик нь бол ирнэ. А
7 өдрийн өдөр түнш гэсэн ийм зүйл дээр хэрэгэлдэг юм хэрэгэлж хэвсэн байх юм аа. А магадгүй энэ 3 дахь ч гэдгийг энэ чэ ач чич 30 дахь гэдгийг энэ чэж очиж магадгүй. А тийм гэж үзэх юм бол энэ даг гэдэг юм үтээр юу вэ гэдэг ийм асуудал гарч ирдэг тийм ээ. За тэгээд ингэ задж үзэх юм бол хэрвээ энэ Д 3 дахь гэсэн ийм юу байж магадгүй гэж үзэх юм бол а 3 дахь гэсэн ийм үг байна тийм ээ. Зөксгүүдэх утгатай энэ Д хэсэгсэн юм давр гэдэг шүү дээ. За сэтгэл 2 дахь санаа 3 дахь гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар хэрэгжиж байгаа тохиолдолд түүний араас нь ийч гэсэн юм үтээр орох боломжгүй. А 3 удаа үлд гэсэн утгатай энэ 3 дахь гэсэн үйл байвал түүний араас ихч орж болно. А гэхдээ бол энэ хэрэглээнд бол ийм загвар хэлэн байж болох ч 3 дахь чинь 3 удаа үйлддэг ийм зүйл ингэж 3 дахь гэж ингэж хэлэх юм. А нөхцөл боломж хэр байдгийг бол бас эргэлзээд байх тийм ээ. Тэгэхээр би бол энийг юу гэж үзэж байна вэ гэхээр энэ дахь тэгч гэдэг бол дах гэдгийн нэг хэлбэр байна гэж. Өөрөөр хэлэх юм бол энэ түнш гэдэг зүйл дээр хэрэгжиж байгаа учраас 3 дахь гэж хөшөө дугаарлаж болно тийм ээ. 3 дахь хөрш гэдэг юм хэлэхэд бол тохиолч юм шиг. Дээр нь энэ хөрш гэдэг үг бас эргэлзээтэй тийм ээ. Яг хэд залгаа ойр зэрэгдээ зүйлийг хөрш гэж ярих болохоос бол юу гэдгийг анхаа байсан дэлхийн нөгөө бүрт байгаа Америкийг Монголын 3 дахь хөрш гэж. Амардгүй сэтгэл санааны үед ойр гэдэг утгаар хэлж болох ч бас энэ хөрш гэдэг үг бас яг эргэлзээтэй. А тийм болохоор ямар тач энэ дахш тэгч ихгүй дах гэдэг ингэж өвчөөр бас их маргаангүй багх тийм ээ. 3 дахь хөрш нэгдэх 2 дахь дугаарлаж болно шүү дээ 3 дахь. Угаасаа хэлний зүйл хөтлөн тийм. А дээр нь бас нэмээд хэлэхэд энэ үйлдэгчийг заадаг нэгч гэдэг нөхцөл зөвхөн хүнийг тодтоод хүн заадаг хүн бусын зүйлийг тодтохгүй бас алдсан тийм зүйл байдаг. А дөнгөрөх юм гээд он тодож байгаа ийм чинүүд бол зөндөө байдаг тийм үгсэн юм гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар найруулж явах нь зөв юм шиг байна. За тэгээд ер нь сүүлийн үед өөрөө хэвлэмэл сонирхсоо илүү н за ойлголоо. Энэ сайтын юмнуудаас цахим сүлжээнээс их мэдээлэл авдаг. Тэгээд энэ итгэлийг бичгээд энэ өдөр тутмын сонирхол шууд үтчихэд бол хуучнасаа хайрцангуй гайгүй уусан байдаг. Сонирхлын хэл найруулаа. А тэгээд энэ нэгд өдрийн сонирхлын нэг дугаараа ингэж шууд үтчихэд чинь иймэрхүү гаднаас орчуулсан зарим орчуулсан зарим захиалгаар өгсөн юм мэдэн дээр бол нэлээд алдаа харагдаж байна лээ. За энэ бүх гэдэг үг тийм сайд нар гэдэг юм уу? Энэ хоёр талын уулзтууд хийсэн ч гэдэг юм уу тийм үү? Ингээд энэ тооны сөхцөл түрүүний бидний ярьж байсан элтийг хэрэгэлсэн байх ч гэдэг. А дээр нь энэ одоо ерөнхийлөгч болон парламентийн сонгуулийн дүнг өөрчлөсөн гэж үзэн хүчингүй болгосон байдаг гэдэг. Дагдаг гэсэн нөхцөл хэрэгэлсэн байна тийм үү? А энэ даг гэдэг нөхцөлийг хэрэгжиж байгаа бол байр давтагдах зүйл дээр хэрэгэлнэ. А гэтэл бол энэ бол нэг удаагийн сонгуулийг хүчингүй болгосон гэдэг гэж байгаа учраас болгосон байна ч гэдэг юм уу? Арай жоохон өөр байдлаар сорин хариулах хэрэгтэй байна. За тэгээд энэ тухайн аливаа хэлний дотоод зөрчил зөрчиж үүссэн үсээс гадна энэ гадаад хэлний үгийг хэлцүүн хэлбэртээр нагцлан орчуулснаас үүдэж монгол хэлний найруулга өгдөгч тэгээд түүнийг бол олон монгол хүн ялангуяа залуучууд бол хэвийн зүйл гэж үздэг болсон байна. А энэ хэлцүүн хэлбэрүүдийг чааш нь буруу энэ хэвсэн хэлбэрүүдийг чааш нь түгээхгүй байх зас залруулах дээр бол хэвэл мэдээллийн хэрэгсэл нь сэтгүүлчдийн үүрэг нь болоо маш их юм аа гэж үзэж байна. За анхаарал тавьсан баярлалаа. За Ганбаатарт баярлалаа. Дараагийн ихтгэлийн хэл зөвхөн өөрөлдөнг ажилт мөнгө цэцэг хэлцүүлнэ. Ихтгэлийн сэдв хэвлэл мэдээллийн нийгэм улс төрийн нэр томьёоны хэрэглээ гэсэн сэдвээр ихтгэнэ. За ихтгэлээ хэлцүүлж өгье.
За та бүхний энэ өдрийн ямар гэсэн болтрыг тэр миний итгэлийн сэтгэл хөдлөл мэдээллийн нийгмийн улс төрийн гадаад нэр томьёоны хэрэглээ гэсэн сэдвээр. Тэгэхээр саний эмэлдэх нийгмийн улс төрийн нэр томьёоны хэрэглээний талаар ярих юм өмнө эхлээд нийгмийн улс төрийн нэр томьёо гэж юу вэ гэдэг талаар товч тэмдэглэцүүлье. Тэгэхээр нийгмийн улс төрийн нэр томьёо бол нэр томьёоны онцлог нь нэгдүгээр бусад салбарын нэр томьёотой харьцуулахад бол нийгмийн өргөн хүрээнд хэрэглэгддэг. Нийгмийн улс төрийн амьдралтаа бол үйлдэн байн хувьсан өөрчлөгдөж байдаг. Тухайн нийгмийн байгууламж бичигч яригч хүний одоо үзэл санаа баримтлах улс төрийн бодлогоос хамаарат нэг ухтхан бол хэд хэдийн янзаар одоо хэрэглэгдэх юм тохиолдол байдаг. Мөн тогтмол сонин сэтгүүл радио телевиз сэвэл мэдээллийн хэрэгслэр удамжин нийтийн хүртэл болох нь бол бусад нэр юу салбарын нэр томьёоноос бол илүү байдаг ийм онцлогтой. Тэгэхээр нэг монстрийн бас өөр нэгэн нэр томьёоны нэг онцлог бол үзэл суртлын байнгын тэмцлээс болоод нэлээд хуримтгай бөгөөд хуучрах нь их байдаг. Жишээлбэл одоо энэ жишээн дээр харж болно. Жишээлбэл ам 1930 он хүртэл бол ам эфиод, 1920 он хүртэл ам эсэргүү, 2003 он хүртэл бол олигарх гэдэг байсан бол одоо ам популист гэдэг болж байгаа гэсэн юм. Энэ бичвэрээс үзэхэд бол ер нь тухайн цаг үеийн нөхцөл байдлаас шалтгаалаад энэ нэр томьёо тухайн нийгмийн улс төрийн нэр томьёо бол маш их хөсөж өөрчлөгдөж, зарим нь хөсөж өөрчлөгдөж явах гэдэг нь бол маш дүгнэлт хэрэгдэж байгаа юм. Зарим хуультай юм байна. Ингээд тухайн цаг үеийн нийгмийн байгууламжийн өөрчлөлтөө үйлдэн зарим нэр томьёог бол өдөртгөн хил яриан төрөлхөө бол шинэ үг ойлголт өгдөгнийг нэрлсэн нэр томьёо бол маш их идэвхтэй хэрэглэж байдаг. Жишээлбэл одоо социализмын ардын хурл, эв хамт нам, 5 жилийн төлөвлөгөө хөрөнгөн гэсэн нэр томьёо бол одоо хэрэглэнээс гарч одоогор бол ардын нам, Монгол ардын нам, улсын хурл, ардчлал шинжилгээ гэсэн нэр томьёо хэллэг бол бидний өдөр тутмын үйлчлэл хэл ярианд бол маш их өргөн хүрэн өрөөтэй хэрэглэгдэж байна. Тэгэхээр бид энэ санаа хөвлөлдөх гадаад нэр томьёогны одоо давтамжийг гадаад ямар нэр томьёо одоо түгээмэл хэрэглэгдэж байна гэдгийг үзэхин тулд текст стат гэдэг хэл шинжилгээний одоо задлан шинжилгээ хийдэг тийм корпус байгуулдаг ийм програмаар энэ ардын эрх санны 2015-аас 15 оны 12 сарын 17-ноос 2016 оны 2 сарын 16-ны үртэлх одоо дугаарыг нийгмийн улс төрийн мэдээ нийтлэлээс одоо төвөрлөн ийм 28,345 бүх ийм корпус задлан шинжилгээ гэж үздсэн байна. А ингэхэд бол хамгийн их одоо түгээмэл давтамжтай хэрэгжилж байгаа үг бол энэ 10 үг гарсан. Тэгэхээр фракц, популист, популизм, мандат, мажоритар, пропорционал, рейтинг, квот, олигарх, пиар гэх. Тэгэхээр энэ үгнүүдийг харахад бол одоо нөгөө сонгууль ойртсон учраас энэ яг цаг үеийн нөхцөл байдлаа холбоотой төрөнд дурдсан тийм ээ. Энэ үгнүүд бол маш идэвхтэй хэрэглэж яана л да. Тэгэхээр энэ бол хамгийн түгээмэл хэрэглэж байгаа юм 10 үгийг би ингээс сонгож авсан байгаа. Тэгэхээр фракт гэдэг үг бол хамгийн их хэрэглэж байна. Тэгээд популист, популизм гэх мэтчилэн гээд. За жишээлбэл энэ фракт гэдэг үгийн тэр одоо энэ давтамжийн програм дээр ингэж өгсөж байгаа юм юу хөлбөрөөдтэйгаа хөлбөр фракт гэх мэтчилэн гээд ингээд энэ 16 word form буюу нөгөө үгийн хэлбэр буюу 59 ийм үг фракц гэсэн үг гарч ирсэн бол популизм гэдэг бол 40 ийм үг гарч ирсэн 40 юу гарч ирсэн ба. Гэх мэдчлэнгээр энэ нэг монстрийн энэ хэдэн нэр томьёон дээр би
одоо задлан шинжилгээ хийж үзсэн маа ер нь бол цааш. А тэгэхээр нэг монстрын үг хэллэг нэр томьёо сонины үгийн сангийн олол ихэнх хөвөг эзэлж яадаг. Тийм учраас нэг сонины хэлдэг нэг монстрын нэр томьёоны онцлог нь нэг монстрын нэр томьёо нь сонины үг хэллэгийн бол хамгийн чухал хэсэг байдаг. Тэгэхээр түрүүн тус тэр шинэрийн юм дээр илтгэл дээр дурддагдчихсэн тийм ээ. Улс төрийн нэр томьёо бол 33 нэг улс төрийн нэр томьёо бол 33% эзэлж байгаа хамгийн их давтан өндөр хувьтай байгаа. Тэгэхээр мөн сонин тэргэлдэг дүгнэлт нэр томьёо нь энэ уншигчдад хүрэхтэй маш хялбар байдаг. Мөн нийгмийн үнэлэмжийг тусгаж яадаг. Найруулгын өнгө айсыг бас тодорхойлж яадаг. Нэр томьёоны мэдээллийн прагматик үнэлэмж нь бол уншигчдийн улс төрийн байр суурь нөлөөлөх чадвартай эрэг ба сөрөг үнэлэмжгүй мэдээлэл дамжуулдаг юм байт юм байна. Тэгэхээр сонины хэрэглэж байгаа энэ нэр томьёо бол сонины хэл найруулгын нэгэн адил мэдээлэх бас нөлөөлөх хоёр гол үүргийг гүйцэтгэдэг чийдэг. Тэгэхээр мэдээлэл бүрэн нь бол баримт хэрэглэгдсэн үнэн зөв байх албан ёсны шинжтэй байх, тодорхой байх, уншигчдийн мэдлэгийн түвшинг дээшлүүлэх юм үүрэг байх. Жишээлбэл энэ мэдээлэл бүргээр бол сонгуулийн тойрог мандат тэр батлагдлаа гэсэн юу байх юм бол нөлөөлөх гэдэг дээр жишээлбэл тэр үүрэг нь урайлан дуудах шинэлэг өнгө аястай ба сурталчлан зарлан таниулах гэсэн юм юу шинжтэй. Жишээ нь бол нийслэлийн удирдлагуудын саналыг бүлээн авч Улаанбаатарт ногдох мандатын төв нэмэх ёстой гэх тухайн энэ хам сэдвээсээ шалтгаалаад энэ бол бас нөлөөлөх үүргээр орчиж байна гэж үзэж болох юм а. Тэгэхээр за тогтмол сонин хэвлэлийн одоо бичвэрүүдээс ажиглахад нийгэм улс төрийн нэр томьёо нь бол уншигчдад мэдлэг мэдээлэл дамжуулах гэхээс илүүтэй нөлөөлөх үүрэг нь бол давмгаалж байна уу гэмээр бол харагдаж ийсэн. Тэгэхээр ойрын үед бол сонгууль ойрцоотой холбоотой сонин хэвлэлийн хэвлэлд бол бие биенээ эвдэр нэрсэн сөрөг үнэлэмж өгөх нэр томьёог бол ихээр хэрэглэж байна. Өөрөөр хэлбэл өнөөгийн өдөр тутмын сонинд хэрэглэж буй нэр нийгмийн улс төрийн нэр томьёо нь бол шууд утгаараа мэдлэг мэдээлэл дамжуулах ус харин сэтгэлийн хөдөлгөөн илэрхийлсэн одоо сөрөг үнэлэмж өгөх нэр томьёонууд бол нөлөөлөх үүрэгтэй нэр томьёо бол маш их хэрэглэж байна. Жишээ нь бол алдагдсан эрх мэдлээ олж авахар олигархууд надтай үйлчлэж байна. Баян сэлэнгийн популизм ба дарамт үүрлэх далд санаа гэх мэтчлэн гэр энэ бол бас сөрөг үнэлэмж өгөх юм үнэлэмжээр бол маш их хэмжигдэж байгаа. Орчин үеийн хэл шинжилт улс төрийн харилцаа нь бол улс төрчдөөс иргэдээр одоо өөрсдийн үзэл бодлоо дэмжүүлэх нийгмийн улс төрийн шийдвэр бүлээн зөвшөөрөх улс төрийн үйл ажиллагаанд татлан оролцуулах хэлний үйл хэмээн үздэг. Сонин хэвлэлдэх энэ нийгмийн улс төрийн зарим нэр томьёо ямар үзэл санааны агуулгыг илэрхийлж байгааг шалтгаалаад найруулгын эрэг ба сөрөг өнгө аясыг илэрхийлж байдаг. За тэгэхээр сөрөг үнэлэмж хэрэгжилж байгаа нэр томьёонуудыг одоо харуулъя. Амбиц гэдэг үг ихэвчлэн тэр эрх ашигт шунах өчөөрлөсөн утгаар бол ихэвчлэн хэрэгжилж байна. За тэр энэ жишээнээс харж болно. PR гэхээр тарих ухаан угаах гэдэг утгаараа илүү хэрэгжилж байна. Популизм гэдгийг бол ард түмний нэр барих гэсэн утгаар нь илүү хэрэгжилж байна. Тэгэхээр гэвч энэ нэр томьёонууд нь бол нэр томьёогоор нэрсэн хөтлөөнийг зөвхөн сөргөөр ойлгож өгөх болохгүй. Тэгэхээр яг энэ амбиц гэдэг үг жишээлбэл латин хэлний амбишн буюу хүсэл тэмүүл нэр төр зорилго гэсэн утгатай. Угаас гарал утгатай. Тэгэхээр англи зэрэг хэлэнд бол энэ ихэвчлэн энэ амжилтанд хүрэх хүсэл зорилго тэмүүлэл гэсэн утгаар хэрэглэдэг. Гэтэл манайд бол ер нь нэр төрөнд нэр төвд шүмэн дурлах гэсэн утгаар хэрэгжлэн хэрэглээд байгаа. Мөн PR гэдэг нь ер нь хар PR тийм ээ гэсэн утгаар бол хэрэглэж байгаа. Гэтэл public relations олон нийтийн хандлага харилцаа гэсэн утгатай. Тэгэхээр товчхондоо энэ нь бол нийгэмд харилцаа ойлголт харилцааг бий болгох хүчин зүйл хэмээн ойлгож болох юм нэр томьёо байна. Тэгэхээр ерөөсөө зөвхөн сөрөг үнэлэмжүүдээр ихэвчлэн хэмлээд байгаа гэсэн үг. Тэгэхээр популист гэдэг үг бол уг нь ард түмэн хүмүүс гэсэн утга бүхий латин хэлний
үг байгаа. А мэтэл энэ үнийг бол одоо ард түмний нэр барих гэсэн ард түмний нэр барьсан тийм эсвэл суулт гэсэн утгатай. А хэмжилж байгаа. А мэтэл энэ нь ер нь бол ард түмэн тэдний эрх ашиг сонирхлыг төлөөлөн гарч ирсэн улс төрийн намын гишүүн ардчлалын зарчмыг баримтлагч ард түмний шударга чанар оюун ухаан өв сэтгэл итгэдэг хүнийг давхархаж нөлөөд байгаа. Тэгэхээр ер нь бол энэ өрнөдийн нэг улс төрийн бичвэрүүдэд энэ популизм гэдгийг бол ард түмний төлөө намын гишүүн гэсэн утгаар хэрэгжлэн хэрэгжилж байгаа. Жишээлбэл Мэриам Вебстер гэх мэтчлэнгийн төв бас мөн ингэж тайлбарласан байна. За мөн одоо нэр томьёоны бодлого зохицуулалтаас үүдээд бол хэлний олон асуудал болж байна. Жишээлбэл 1920 он хүртэл нийгмийн улс төрийн нэр томьёо бол хэвчлэн орон төлөө дамжин монгол хэлний үгийн санд орж ирсэн бол орж ирсэн бөгөөд үүнийг бол улсын нэр томьёоны комисс нийгмийн үр болгон оноо тогтоож ирсэн. Харин сүүлийн жилүүдэд 1920-д оноос хойш бол төлөө төвлөлт мэдээллийн хэрэгслүүд өсөж нөгөөдгөр бол улсын нэр томьёоны комиссийн үйл ажиллагаа сулрсанаа сулрсан төвлөлт мэдээллийн редакторуудын хяналт сулрснаас нэг монстрын нэр томьёог бол оновчгүй оноо нэг төвшөлт тогтсон нэр томьёо